За Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын төгс 100 жилийн хойзруулсан хурд их насны мордын уралдаа 91 алтан дурт өнөөдөр бүртгэж мордсон. За өнөөдрийн уралдаа 24 км Баярнаадмын хуулийн дагуу газраас эргэж байна их насны морь. За жаахан урагшлаад ирэхэд тосох маягтай. За ер нь бол эгнүүл сайхан зогсоож байгаад бүгдийг нь тогтоож байгаад эргүүлж исэн харагдсан да. Ер нь бол төхөөрөмж унах энэ нөхцөлийг бол ердөө ямар ч алдаагүй сайхан зохион байгуулж илээ Жаргалтхан сумын Баяр наадмын комиссийнхан. За цөөхөн машин дагуулж байгаа мордыг төхөөрөмжийн сан сайхан яг игнүүлж хөдөлгөж байгаа. За тэгээд бүртгэл зуваа гэл ер нь бүх зүйл дээрээ бол Жаргалтхан сумын Баяр наадам зохион байгуулах комиссийнхан бол сайн ажиллаж байна. За өөрсдийнхөө даван дээр бол 3 шүдэл угсарсан. 2 азраг дараалсан. За соёлынгийн уралдаанд бол Дамдинживийн ганчлооны хордын хэрэг Төв аймгийн ар хос цумын уяж чулууны мөнх хөрш гоё зулгыг тааруулж хордлуулсан байгаа. За туг өргөсөндөө зэрэг. За Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын төгс 100 жилийн хойд зориулсан хурд их насны мөр 86 хурдан буян төхөөрөмж нэгэн занаас бодлоо амаргаангүй сайхан иргсэн. За дөхөж очиод зарланда. За Нямдаржийн шижээгийн уяаны Монгол улсын тод манлай уяж Дамдаржаагийн ононгийн унган цавдар мөрч энэ гараад ирсэн байна да. Ишгээгийн Нямбарын цавдар гэдэг мөр энэ харагдаж байна. 50 номертой. За 100 хэдэн номертой бормор гараад ирсэн байна. Хоёр бормор хөтлөөд эхэлсэн. Ард дээр нь хулмөр. За борморны номерыг нэг харчих уу. Жаахан үлдсийгээд. За Нямдаржийн шижээгийн цавдар мөр 5 дээр юм байна энэ гол. За 46 номертой зөрдмөр Улаанбаатар хотын анагаах дүүргийн байж Дарханбаатарын хөрмөр гарч ирсэн байна. Ард нь 40 номертой хойрмөр Жаргалтхан сумын Пүрвживийн Жинбатын урдаа өрмөр байна. Монгол улсын манлай байж Ганбаатарын буян тогтохын уйсан буянтай уян ямар байна. За 42 номертой Жаргалтхан сумын Жамсранживийн алтан уягийн урдаа хээр алдсан мөр өчигдөр шүтлэнгийн уралдаанд хээр шүтлэнгээ ам үзэнд хурдлуулсан да. За 7 дор явж байгаа завдрамөр бол Нямдарч шижээгийн уйсан Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын 1-р өгийн үеж Хишгээгийн Нямбарын урдан завдрамөр байна. За эхний борморны номерыг нэг очиж харчвал за 14 номертой Бэлэвсэн зэвдмэр гараад ирсэн. 141 номертой зэвдмэр гараад ирсэн дээ. За Монгол улсын додмонлоо уяж Төвдөн жажтан Бацрыг уян ямар байсан баха 147 номертой зэвдмэр. За Жаргалтхан сумын 2 дугаар өгийн уяж Инх Түягийн Инх Тавны Бэлэвсэн зэвд гэдэг мөр байна. За өнгөн дээр байгаа 100 хэд вэ? За аман үзүүн дээр нь бол Инх Түягийн Инх Тавны урд Бэлэвсэн зэвдмэр гарч ирсэн байна. За нөгөө 42 номертой юу? 42 номертой Жаргалтхан сумын Жамсранжив алтан уягийн хээр алдсан мөр нь 3 дээр гарч ирсэн. За өнгөний хээр борморны номерыг нэг харчвал за 147 номертой Бөлөвсөн зээрдмөр явж байгаа. Аман үзүүн дээр нь 42 номертой Жаргалтхан сумын 1-р 4-р өгийн үеж Жамсранживын алтан уягийн хээр алдсан мөр. За 119 номертой Нацаг дөржийн мөнгөний онгор мөр гараад ирсэн байна. Урд талд нь Хишгээгийн баярын цавдар мөр байгаа. 20 27 юу дээр хээр мөрний номер. За 101 номертой мордсон Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын 2 дугаар үеийн үеж за Инхтэвний Инхтэгийн Инхтэвний бараалцсан мөр юм байна. Хоёр мөр нь өнгөлөөд байгаа юм байна шүү. За Нацагдэржийн мөнгөтийн онгор мөнгөрдний онгор алцсан мөрийн наагур нь цаатлаар нь Ишгээгийн баярын цавдар мөр явж байгаа. За 147 номертой Инхтэвний Инхтэгийн Инхтэвний бэлэвсэн зэрд гэдэг мөр. Өнөөдрийн уралдааны 3 дээр гараад ирсэн байна. За 40 номертой хоёр мөр араас алдсан улаан гасгтай өнгөтэй. За Улаанбаатар хотын Жаргалтхан сумын чугалз компани өгөх Пүрвживийн Жинбатын өрмөр гэдэг дөрөв рүү орж ирсэн юм байна. За шар овцтой өвгөдтэй зэрдмөр Инхтягийн Инхтавны бараалцсан мөр өнгөлсөн хэвээр байгаа. Ар дээр нь 42 номертой мордсон Жаргалтхан сумын Жамсранживийн алтан уягийн хээр алдсан мөр байгаа. 3 дээр нь за мөн бур алдсан мөр нь хөдлөөд байгаа. Инхтягийн Инхтавны бэлэвсэн зэрдмөр нь дөрөв рүү орж ирлээ. За Хишгээгийн Нямбаярын завдрамөр 3 дээр явж байгаа. За Төв аймгийн сэргэлэн сумын байж Нямдаржийн шижээгийн уяаны хурдан завдрамөр 3 дээр. За Төв аймгийн Эрдэнэ сумын байж Нацаг дөржийн мөнгөрдний хонгор алдсан мөр 5 дээр. За цаагуур яваад байгаа том хоёр мөрний номерыг нэг одоо харж хэлсэн. За Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын үеач өнөөдрийн уралдаанд 101 номертой мордсон Инхтүягийн Инх тавны бор алдсан мөрийг Сүрэнживийн элбэг сайхан уяа солого тааруулж өнгөн дээр гараад ирсэн. За 27 номертой хоёр мөр цаагуур урагшилсан. Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын 4-р өгийн үеч Жамсранживийн алтан уягийн хээр мөр хээр алдсан мөр хоёр нь аман үзүү 3 дээр гараад ирсэн юм байна да. Наа талд нь Нямдаржин шижээгийн үйсэн Хишгээгийн Нямбаярын цавдар мөр. За Инхтэгийн Инх тавны бэлэвсэн зээр талцсан мөр нь за эхний 5 мөрний бол 2 эзэнд 2 хүн 4 мөр гараад ирсэн байна гэсэн үг. Хишгээгийн Нямбаярын цавдар мөр байгаа. Нацаг дөржийн мөнгөрдний онгор мөр. За 40 номертой хойрмор нь бол Хэнтийн аймгийн Жаргалтаан сумын Бүрвжүн Жинботын хөрмөр. За Бүрвжүн Жинбот насуулган дээр мөр залууж уралдаж байгаа да. За одоо жаахан суух уу. Бор алзамөр нь Инхтягийн инх тавны бор алзамөр өнгөн дээр. Ар дээр нь Жамсран живийн Алтан уягийн хоёр хойрмор явж байгаа. За тэгээд Хишгэгийн Нямбарын зэвдэрмөр. За Инхтягийн инх тавны бөлөвсөн зээрдүр Нацаг дөржин мөнх эрдний хонгормор 40 номертой Бүрвжүн Жинботын хурдан хойрмор явж байгаа. За 01 номертой Хэнтийн аймгийн Жаргалтаан сумын Бүрвжүн Жинботын хөрмөр. За эхний 7 мөр чинь ингээд 3.6 мөр гараа явцсан байх шүү. За араас 99 номертой юу? Сайхан хонгормор гарч ирсэн. Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын 5 дугаар өгийн Жаргал сайхны алтан шагаан хонгорморыг сүрэн живэн элбэг сайхан уяа солгыг нь тааруулсан. 8 дээр гарч ирсэн байна. За 190 199 номертой хөрмөр хойноос орж ирсэн байна. За 199 номер Улаанбаатар хотын барьцаа уяаны Монгол улсын манлай уяа цоо хөөгөн дээр цөрөнгөө уйсан мөнгөн шагаан хөрмөр байна. Өчигдөр хүр газар зарлагдаж байгаа сууцсан да. Цоо хөрмөрний номер хэд вэ? 43 номертой будамөр байна. Энтэй аймгийн Жаргалтаан сумын 4-р өгийн бай. Жамсран живийн Алтан уягийн буурлмөр 2 хойрмөр нүүрлээд байгаа шүү дээ. Цаатлаар 87 номертой хонгормор гарч ирсэн байна. За Хэнтэй аймгийн бэрх тосгоны уяач буян догтохын баян нэмхийн хонгормор байна. Өчигдөр азраг бас зарлуулад байсан да. Буян догтохын баян нүх бэрхийн. За дахиад нэг жаахан суу. Эхний 7 мөр за эхний 3 6 7 8 10 12 мөр 12 дээр бол бэрхийн онгормор явж байгаа юм байна. Хэнтэй аймгийн бэрх тосгоны уяач буян догтохын буян нэмхийн. За өнөөдөр бол баяр нэмхсэн байх. Өчигдөр буян нэмхийн азарган зарлагдаад байсан. За ногоон хувцастай хүүхдтэй хулмар хойноос гарч ирсэн. За 163 номертой. За 163 номер бол Хэнтийн аймгийн Жаргалтаан сумын Инквирийн далай цэрэнгийн сартай хулмар байна. За энэ жилийн Жаргалтаан уулынхаа тахилга наадам түрүүсэн хулмар чинь баг мөн бохш байна. За 32 номертой цагаамар Хэнтийн аймгийн Жаргалтаан сумын 4-р өгийн уяач Эрдэнэ хотын Идэр хотын бормор байна. Өчигдөр азарганы уралдаан бас зарлагдаж уралдаад байсан да. 73 номертой хонгормор ороод ирсэн байна. 73 номер Цэлэнгийн аймгийн Жавхлан сумын уяач Даваа цэрэнгийн Сүхбаатарын хонгорм алдсамар байна. За урд талд нь 96 юу хойрморны номер. За 96 номер бол Хэнтийн аймгийн за Төв аймгийн Мөнгөн мөрд сумын уяач Энколтын хонгор алдсамар гэсэн байна. За жаахан ойртоод. За 98 номертой Мөнгөн мөрд сумын Бүрүү Дөржин Бат мөнгөний хайр Мөнгөн мөртийн хэвдмөр энэ бөө яваад байгаа юм байна да. Уртлынх нь хайрмөр бол Мөнгөн мөртийн хайрмөр байна. За 73 номертой хонгормор нь Сэлэнгийн аймгийн Жавхлан сумын уяач Даваа цэрэнгийн Сүхбаатарын хонгор алдсан мөр байна. За 02 номертой хайрмөр Хэнтийн аймгийн Жаргалтаан сумын 1-р өгийн уяач Мөнх зэргийн алтармөр байна. Арагшаа дахиад жаахан суугаад харуулчих. За их ойртой тэрэггүй хаа 83 номертой бормор харагдаж байна. За 161 номертой буурлмөр. За 161 номер Хин Цэлэнгийн аймгийн Жавхлан сумын уяач Бадамдэржин Батнасангийн буурал алдсан мөр байна. За алаг мөрийн наанд Монгол улсын соёлын гай сэтгэлтэн Нямбугийн баян мөнхийн алаг мөрөнд голд явж байна. За ард нь яваа алаг мөр Төв аймгийн арга ус сумын уяач Шуурайн Инкүтийн тамгатай алаг мөр гарч ирсэн байна. За халиумөр. За Гамбаирын Ганбаатарын Гамбаирын халиумөр араас гарч ирсэн байна. За 110 номертой Бормор Төв аймгийн Мөнгөн мөрд сумын уяач Базаргүрийн Инкүтийн хөрөн буурлмөр байна. На цагаан усан тамгатай саран дасгууртай хас тамгатай улаан буурлмөр Төв аймгийн Мөнгөн мөрд сумын уяач Базаргүрийн Инкүтийн буурлмөр байна. За цааталт яваад байгаа шаргамөрний номер нэг харагдах нь уу? За шаргамөрийг нэг харуулаад тэгээ урагшлаа да. Ерөнхийдөө нэг 30 багцаанд явж байгаа Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын төв 100 жилийн өмнө баяр наадмын 30 багцаанд явж байгаа мөрдийг харуулж байна. За 112 юм болоо шаргамөрийн номер. За 83 номертой бормор бол Хэнтэн аймгийн Дэлгэр хаан сумын гэж гом бочингийн лагч юм бормор байна. За гом бочингийн лагч өчтөр шүтлэнгийн уралдаанд зарлагдаж уралдаад байсан да. За 10 сте халагмар араас орж ирсэн. За 12 номертой халтармар Хэнтэн аймгийн Жаргалтаан сумын 3 дугаар өгийн Мөнх саруулын дөрвөтийн хээр алдсан мөр байна. Энэ одоо эглэгсэн харагдаж байгаа Мөнх хотын саруулын Мөнх саруулын дөрвөтийн хээр алдсан мөр байна. За 110 номертой бодон мөрчин Төв аймгийн Мөнгөн мөрд сумын уяач Базаргүрийн Инкүтийн ордон буурлмөр байна. За цаатлаар нь Монгол улсын соёлын гавь сэтгэлтэн Нямбугийн баян мөнхийн алаг мөр явж байгаа. За дунд нь яваад байгаа хойрмор. За урагшлаа да тийм ээ. Борморон дээр очие. 198 номертой хээрмэр. За 198 номер Хэнтэн аймгийн Дэлгэр хаан сумын гооч Бямбагийн мөгцлийн хээрмэр байна. За борморны номер 61. Цагаан усан тамгад цэцгэн тамгатай бормор яваад байсан энэ явж байна. За 98 номертой хээрмэр урдалд нь явж байгаа. Хинтээ аймгийн Жаргалтаан сумын уяач Төв аймгийн мөнгө мөрцөн уяач Пүрвдөржин Батмөнгөрийн хээрмэр байна. Пүрвдөржин Батмөнгөрийн хорд хээрмэрийг Инх тайвны мөнх чаргал солгын тараас 98 номертой энэ хээрмэр. За 161 номертой буурлмар Сэлэнг аймгийн Жавхлан сумын уяач Бадамдөржин Батнасангийн буурал алдсан мөр байна. Одоо яг нэлэгдсэн харагдаж байна. Цаа талд нь 130 39 номертой Төв аймгийн Эрдэнэ сумын уяач Ганжуурын Батбатгийн өрмөр яваад байна. За Сэлэнг аймгийн Жавхлан сумын хонгор мөрийн голд явж байгаа. За урд талын том зэрдмөрний номер 100 хэд вэ? 183. За 103 номертой. За 103 номер бүртгэл дээр байхгүй байсан баха. За 110 номертой том зэрдмөр Төв аймгийн мөнгө мөрцөн байж Базаргүрийн ангитын хөрөн буурал гэдэг мөр байна. За урагшлах уу. За 77 номертой хонгор мөр Сэлэнг аймгийн Жавхлан сумын уяач Даваа цэрэнгийн Сүхбаатарын хонгор алдсан мөрийг Батсандын насан буюу уяа сологийн тоорож мордуулсан байгаа. За эхний нэг 20 хэдэн мөр бол цуварсан байна. Одоо газар хуулар нь яагаад ч гоогүй шүү дээ. Эргээд нэг 6 км орчим явцсан байгаа. За энэ жаргалтай уулынхаа тахилга төрүүлдэг улмар мөндөө энэ жилийн өнгөрсөн жилийн сумынхаа баяр наадмын төрүүлсэн мөр хаа улмар 163 номертой улмар өнөө жилийн жаргалтай уулын тахилгын баяр наадманд төрүүлж байсан улмар мөн байна. Инквэрийн далай цэрэнгийн сартаа улмар явж байна. 163 номертой. За 87 номертой хонгормор бүртгэл дээр харин байлуу байхгүй лөө. За Хинтээ аймгийн Бэрхсумын буян дөгтгийн баяр нэмхийн хонгормор явж байгаа. Лусан зэрэг уяа солгыг нь тааруулж байгаа. За 60 номертой хонгормор Хинтээ аймгийн Жаргалтаан сумын 1-р өгийн үеж Идэр заяагийн сартаа хонгормор байна. За энэ Жаргалтаан сумын ер нь 2 түүц сайн мөрдний явж байна. Идэр заяагийн хонгормор. За 163 номертой Хинтээ аймгийн Жаргалтаан сумын үеж даваа цэр инквэрийн даваа цэрэнгийн сартаа улмар. За Жаргалтаан сумынхаа Жаргалтаан уулынхаа тахилгын хоёр нааданд бол хоолхон сайхан зайлаад өрүүжсэн улмар мөн байна энэ. За нэг 20-ын багцаанд явж байгаа юм байна. За 192. За 199 номертой Улаанбаатар хотын барьцаа уяаны мөнгөн шагаа урд өрмөр Монгол улсын мандаа цоо угийн дорцорон уяа солгыг нь харуулсан өрмөрийн ард гараад ирсэн байна. Урд талд нь 47 номертой буурлмар Хинтээ аймгийн Жаргалтаан сумын байж Дашцэвгийн ган тулгын хурдан буурлмар байна. 43 номертой Жамсрамживын Алтан уягийн готон буурлмар байх шиг байна. Цаадалт нь 96 номертой юу? За 96 номертой хойрмор Хинтээ аймгийн Төв аймгийн мөнгөн мөрцөн байж Энколтын Булар хотын алдсан мөр байна. За эхний нэг мөр залаа явчихсан юм байна. Ард дээр нь зайн дээр дахиад нэг мөр ингээ 3 4 мөр муу явж байгаа. 4 мөрний ард дээр явж байгаа. 01 мөр 01 номертой Хинтээ аймгийн Жаргалтаан сумын үеж Бүрвжүүн Жамбатын хөрмөрийг Монгол улсын манлай байж Ганбаатарын буян дэгт хуяа салгыг нь харуулж мордсон. Ард нь яваад байгаа том сайхан хөрмөр бол буянтай манлай уяаны хүлэг байна. За 119 номер Хинтээ аймгийн Төв аймгийн Эрдэнэ сумын үеж Нацагдэрчийн мөнхөртний хонгор алдсан мөр нь байх нэ. Өнөө жил улсын баяр наадамдаа бас бага насны одоо айрагдуулсан да Нацагдэрчийн мөнхөрт нь уяаж хязгаарлан мөр айрагдуулсан байгаа. За 40 номертой хээрмэр Хинтээ аймгийн Жаргалтаан сумын үеж Бүрвжүүн Жамбатын хөрмөр мөн Монгол улсын манлай уяаж Ганбаатарын буян догтгой уяаны мөр байна. За 100 110 номер лөө борморны номер. За Төв аймгийн мөнгө мөрцөн үеж Базаргүрийн мөнгөтийн хөрөн бууралж биш дээ. 110. За 101 номертой Хинтээ аймгийн Жаргалтаан сумын үеж Инхтягийн инхтягийн бараалцсан мөр байна. Тэр хүрэн мөрөн өнгөлөөд харагдаж байсан. За эхний хэдэн мөрөн дээр одоо нэг очие доо. Инхтягийн инхтягийн хоёр мөрөн өнгөлөөд харагдаж байсан. Бараалцсан мөр хөтөөдөөсөн бараалцсан мөр чинь ингээ үлдчихэж байгаа юм байна. За хонгор мөр зээлмөр хоёр гараад ирсэн. Өмнө нь дахиад хоёр мөр салаа явчихсан. Нэг мөр салаа явчихсан юм байна. Ингээ 5 мөр 5 дээр явж байгаа мөр 99 номертой хонгор мөр гараад ирсэн. Жаргалтаан сумын 5 дугаар үгийн үеж Жаргал сайхны алтан уягийн хонгор мөр гарч иржээ. Сүрэнживийн элбэг сайхан уяа солгыг нь тааруулж байгаа. За нөгөө бэлэвсэн зээрдмэр чи энэ явж байна да. 147 номертой орсон Монгол улсын тодмонлоо байж Батцэргийн уяаны хүлэг байгаа болоо да. Жаргалтаан сум 2 дугаар үгийн үеж Инхтягийн инхтайвны бэлэвсэн зээрд гэдэг мөр 4 дээр орж ирсэн байна. За эхний 3 мөр салаа явцсан. Өнгөн дээр ганц мөрийг хол салчихсан юм байна да. За 42 номертой хойрмор бол Хинтээ аймгийн Жаргалтаан сумын 4 дугаар үгийн үеж Жамсрамживын алтан уягийн хээр алдсан мөр байна. Өчигдөр шүдлэнгийн уралдаанд хурдан хээррөөг ам үүзэн турдлуулсан мөн шүү дээ. За 50 номертой Хинтээ аймгийн Жаргалтаан сумын 1 дугаар үгийн үеж Гიშгэгийн нэмбэрийн зэвдэрмөр Цэгмдийн дөрвөлд уяа содгийг нь тааруулсан Монгол улсын тодмонлоо байж Дамбатарчагийн ононгийн унган за хэдэн жилийн өмнө үнэ уулын тахилгад харагдаж байсан зэвдэрмөр нь мөн бахта нэмдэржин шижээгийн зэвдэр гэдэг мөр. За Монгол улсын тодмонлоо байж Дамбат цэрэнгийн хэмэдхийн одоо гарын шав шижээгийн зэвдэр гэдэг мөр. За өнгөний имэр гараа ганц мөр салаа явчихсан байгаа. Ямар хурдан буян ингээд хээрмэр салаа явчихсан болоо да тийм ээ. Жамсарн живийн алтан уягийн хээрмэр л болоо да. За 27 номертой Хэнтэй аймгийн Жаргал тансам 1-р өгийн Жамсарн живийн алтан уягийн хээрмэр Хэнтэй аймгийн Жаргал тансамын 100 жилийн хоёр наадмыг нэг 200 метрийн хол сайхан өнгөлөөд эхэлсэн байна. За өчигдрийн хурдан шүтлэнгийн уралдаанд 91 хурдан буянгаас өнгөрсөн жилийн улсын баяр наадам даагдруулсан хурдан хээррэг энд аман үзүүлсэн байгаа Жамсарн живийн алтан уягийн хээр гэж. За өнөөдөр дахиад нэг хурдан хээрээд байгаа бас айраг түрүүнд багтаагийн үгүй үхэргүй болсон юм байна да. Хэнтэй аймгийн Жаргал тансамын 1-р өгийн уяаж Жамсарн живийн алтан уягийн хээр. За нас болгон дээр зарлагдаж уралдаад байгаа хээр мөрүүд сайхан хоол салчихсан юм байна. За 27 номертой мөрдсөн хурдан хээрмэр. За нэг жаахан сууя хээрмэр бол одоо газар ус яагаачгүй байгаа. Одоо нэг 5 км яваад өгсөөр байгаа. За их насны мөрдийн уралдаан бол бас өгсүүр дээр бас байр нэлээ солигдож таараа энэ холоос уралдаж ирсэн. За азрагны уралдаан бол өчигдөр бас өгсүүр дээр байр бас нэлээ сольж байгаа харагдаж байсан. Шүдлэн бол харин гараа уралдаж ирсэн. За Тэнтэй аймгийн Жаргал тансамын өгч Хишгэгийн Нэмбэрийн зөвдрөмөр ам үзүүн дээр юм байна. За ар дээр нь 27 номерт 42 номерт мордлоо. Хэнтэй аймгийн Жаргал тансамын өгч Жамсарн живийн алтан уягийн хээр алзан мөр хээр мөр өнгөлөө хээр алзан мөр нь 3 дээр яваад байгаа. Жамсарн живийн алтан уягийн за нямдэрч шижээгийн яны Хишгэгийн Нэмбэрийн цавдрмөр ам үзүүн дээр ингээд Жаргал тансамын 3 мөр хол солоо явчихсан байна. За 4 5 2 мөр бөөн байгаа да. Хонгор мөр. За араас орж ирж байгаа 99 номертой онгормор. Хэнтэй аймгийн Жаргал тансамын Жаргал сайхны алтан жигаан онгормоо, наадлын онгормор. За цаатлаар нь яваад байгаа Инхтягийн инх тавны бэлэвсэн зэд гэдэг мөр байна. За түрүү бор халдсан мөр нь хөдөлж байгаа жаахан хойшилчих шиг боллоо. За энэ хоёр мөр чинь дагаа явбал одоо өмнөх хоёр мөрөн дээр бол очих юм байна да. За нэг 4 км шихуу яваад өгсөөр байгаа Жаргал тансамын. За өгсөөрийн дараа авалт их насны мөрдийн байраас нэлээ хөдлөн хоолхон салаа явцсан мөр бол уужуухан гарч байгаад уруудаад ерөнхийдөө байраараа орчоод харагдаж байсан шүү. За ингээд 5 мөр салаа явчихсан. Хэнтэй аймгийн Жаргал тансамын 1-р багийн уяаж Жамсарн живийн алтан уягийн хээр мөр хээр алзан мөр нэг нөнгөн дээр нэг нь 3 дээр уршилчлаа да. Инхтягийн инх тавны бэлэвсэн зэрд мөр 5 дээр явчихсан. За 99 номертой мордсон Жаргал тансамын 5 дугаар багийн уяаж Жаргал сайхны алтан шигаан хангар мөр нь 4 дээр өргөжлөж байна. За 6 7 8 3 мөрийг дагаа хөдөлгөө. Улаан касктай хөхтэй хээр мөр араас орж ирсэн мөр шиг байна да. Наадлаар нь том хөрмөр орж ирсэн. За нөгөө хөдлөөд өсөө Инхтягийн инх тавны бар алзан мөр чи энэ явж байна да. За эхний хөрмөрний хүүхдийн номерыг харчвал 01 номертой яв. За Хэнтэй аймгийн Жаргал тансамын ойж Пүрвжимжин ботын хөрмөр байна. Хурдан зэр 6 Хэнтэй аймгийн баяр нааданд айрд төрүүлгэж байсан. Монгол улсын манлай байж Ганбаатарын буян дэгтгэв яны хөрмөр 6 дээр гарч ирсэн. Ардлын хөрмөр чинь 42 уу. За хөрмөрний номерыг нэг харчи 42 40 байх 42 байх үнсгүүдээ 40 л байх хэвээр тийм ээ. За Пүрвжимжин ботын хөрмөр хоёр хөрмөр нь цуг явж байгаа юм байна шүү энэ. Пүрвжимжин ботын хөрөн гэж үртгэгдсэн маань хээр мөр харагдаж байна. За 101 номертой инх тавны Инхтягийн инх тавны бар алдсан мөр ингээд 6 7 8 дээр явж гэнэ гэсэн үг. За өчигдөр бол их насныхаа мөрдийн азарганы түрүүгээ авсан, шүтлэнгийн түрүүгээ авсан. За их насны мөрдөд бол Жаргал тансамын 8 мөр явчихлаа ер нь. Их насныхаа түрүүг бол Хэнтэй аймгийн Жаргал тансамын Жаргалтай төмний өлгийн нутгийнхан бол авах нь ер нь тодорхой болж байгаа шиг байна да. Бас газар ер нь дундаа арай ороогүй байгаа. Гэхдээ ер нь хурдан байна мөрд. За 90 хэдийн бай хээрмэр 9 номер юм 96 номертой хээрмэр. За наадлаар гарсан 43 номертой нөгөө Хэнтэй аймгийн Жаргал тансамын Жамсарн живийн алтан уягийн буурлмөр өнгөн дээр нэг хээрмэр нь яваад байгаа. 3 дахь хээр алдсан мөр нурагшаа явцсан да. Цаатлын 96 номертой хээрмэр. За Хэнтэй аймгийн Төв аймгийн мөнгө мөрцөн минь ойч Энколтын болротын хүр алдсан мөр байна. За номер бол буруу бүртгэгдсэн байна да. 96 номертой мөр бол алга харагдаад байна. Хээр алдсан мөр гэж бүртгэгдсэн байна. Дахиад нэг жаахан суух уу. За эхний ингээд 6 7 8 9 10 11-д явж байгаа буурал алдсан мөр. Инхтягийн Жамсарн живийн алтан уягийн буурал мөр 11 дээр явж байгаа. За нацаг дэржийн мөнгөрдний онгор алдсан мөр үлдсэн юм байна да. За нөө Жаргал тааны эдэр зэргийн онгор мөр чинь орж ирж байна да. Инквирийн даваа цэрэнгийн хул гэдэг хоёр мөр. За хул мөрийг бол Хэнтэй аймгийн Жаргал тансамын Жаргалтай хуулийнхаа тахилгааг өөр нааданд хоолхон сайхан зайлаа төрүүлж байгааг бол харж ирсэн энэ жил 6 сар төрүүлсэн байх хэвээр. За 87 номертой юу? Эдэр зэргийн онгор гэдэг мөр нь мөн бухай. Хэнтэй аймгийн Жаргал тансамын байж. За Бэрхийн баяр нэмхийн онгор мөр нь ороод ирсэн байна. Хэнтэй аймгийн бэр тусганы байж баяр нэмхийн онгор мөр. За ард нь бол Инквирийн даваа дэржийн онгор мөр. За 101 номертой мордсон. За 163 номертой мордсон байгаа. Инквэрийн далай цэрэнгийн урдан сартаа улмөр. За 73 номертой хонгор морь чи харин Хэнтэй аймгийн Сэрэн аймгийн Жавхлан замын хойш Даваа цэрэнгийн Сүхбаатарын хонгор морь Сэрэн аймгийн Жавхлан замаас 2 чимэр морцсон харагдаж байсан. За 39 номертой зээрдмөр саагвар яваад Төв аймгийн Эрдэнэ сумын хойш Ганжуурын Баттагтын өрөм рүү байна. За энэ наадлын буурлмөр 18 уу? За 160 номертой. За 161 номер Сэлэн аймгийн Жавхлан сумын хойш Бадандэржин Батнасангийн буурал алдсан мөр байна. За өргөжлөө да тийм ээ. За 73 номер Сэлэн аймгийн Жавхлан сумын хойш Даваа цэрэнгийн Сүхбаатарын хонгор алдсан мөр Батсандын насан буян уйсан байгаа. За 39 номертой өрмөр Төв аймгийн Эрдэнэ сумын хойш Ганжуурын Баттагтын өрмөр нь явж байна. За Хэнтийн бэрхийн онгор мөр Буян дөгтхийн баяр нэмхийн онгор мөр нь явж байна. Инквэрийн далай цэрэнгийн уулмөр нь яваад байгаа. Жаргалтай уулын тавтлагын хоёр наадмын түр уулмөр. За Инктвэгийн Инктэй ямар алдсан мөр төхөөрөмж унахад хөдөлж байсан урдмар алдсан мөр чи энэ явж байна. За Жамсранживын алтан уягийн буурал мөрөнд харагдаж байна. За 96 номертой Монгол улсын манлай байж Ганбаатарын буян дөгтхийн уяаны За Төв аймгийн мөнгөн мөртийн өрмөр нь явж байна. 96 номертой мордсон. За 96 номер гэдэг бол бүртгэл дээр байхгүй байна. За түрүүчийн морд бол бараг жаргалтааны өгсүр дээр бараг ирж байгаа бох та. Өгсүрээс цаашаа бол 8 км уралдаад бариар ордог байгаа. За 01 номертой Монгол улсын мандаа байж Ганбаатарын буян дөгтгөө байсан Пүрвжүвийн жимбэтийн урд өрмөр гарч ирсэн байна. За мөн Пүрвжүвийн жимбэтийн хоёр өрмөр нь энд яваад байгаа. За хээр мөр байлээ бүрэн гэж бүртгэгдсэн харагдаж байгаа. Хоёулаа Монгол улсын манлаа байж Ганбаатарын буян дөгтгөө уяаны Пүрвжүвийн жимбэтийн хоёр мөр 14.5 багцаанд явж байна. За 7 дээр явж байгаа юм байна шүү. Эхний 5 мөр салаа явчихсан. За манлаа байж Ганбаатарын буян дөгтгөө хоёр мөр 6-7-оор явж байгаа юм байна. За хонгор мөр. За хонгор Цэгдэржийн мөнгөртний хонгор алдсан мөр 99 номертой 5 дээр юм байна. За энэ тэмдэг жаргалтаас мөн жаргал сайхны алтан жигаа хонгор мөр явж байгаа. Цаадалд нь бэлэвсэн зэр далсан мөр 147 номертой мордсон Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Инхтгийн Инх 50-ны бэлэвсэн зэр гэдэг мөр. За авар талд нь Хишгээгийн Нэмбаярын цавдэр мөр 50 номертой мордсон. За 42 номертой Жамсранжимын алтан уягийн хурдан хээр мөр байна. Хээр алдсан мөр байна. Ам уузван дээр гараад ирсэн байна. Ам ууз 3 4 5 дээр явж байгаа мөр. Жамсранжимын алтан уягийн хээр алдсан мөр нь ам уузван дээр Хишгээгийн Нэмбаярын цавдэр мөр 3 дээр явж байгаа. За бэлэвсэн зэр 4 дээр. За 5 дээр нь Жаргалтаан сумын гэж алтан жигаан онгор мөр гараад ирсэн байна. За өнгөний хээр мөр зайгаан бүр холдуулчихсан юм байна даа. Бараг тийшээ өгсөж байгаа юм байна шүү дээ. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын төг 100 жилийн ойзроос хурдан их насны мөрдийн уралдаанд 86 алтан дор тоосоо өргөж байгаа. За ер нь өнөөдөр чинь тугтай машинтай л уралдаж байгаа мөр байна да. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяаж Жамсранживын алтан уягийн хор дээр өнөөдөр 3 сайн мөр мордуулсан 3 10 дотор уралдаад байгаа харагдаж байна. Хээр мөрнийг ийм хол салчихсан байна да. Зайгаан улам холдуулаад уужирсан байна. За энэ өгсүр дээр уужуухан сайхан гараад ирэх юм бол тэгээ ер нь уруудаа бол ер нь яагийн зураг ороод ирж байгаа харагдаж байсан. Уруудсан мөр. За 27 номертой мордсон байгаа өнөөдрийн уралдаан Жаргалтаан сумын 4-р өгийн үе Жамсранживын алтан уягийн хэр. За өчигдөр хээр жүтлэнгээ ам үзүүлсэн өнөөдрийн уралдаанд бол хээр их насны мөрөнд дөрүүлэх ер нь тун ойрхон байна да. Жаргалтаанчууд ер нь 3 дахь дөрвөгөө авахд ойрхон байна. Хинтээ аймгийн Жаргалтаан сумын 4 мөр ар дээр нь явж байгаа. Ингээд эхний 7 мөрөн дотор Жаргалтаан сумаас гадны сумын мөр нэг ч мөр алга байна. За өчигдөр Бүжин ламын Мод Баатарын хээр үе улсын баяр наадмын даагандаан дөрүүлсэн урд хээр одоо бол ер нь Санжаагийн дөрөвдөх урд хайлын үрээтэй уралдсаар байгаа ам үзэн дурдсан Монгол улсын манлай байж Ононгийн Батул бай салгыг даруулсан урдан хээр рүү төрүүлсэн. За Жамсранживын алтан уягийн хээр мөр ер нь өнөөдөр ер нь төрүүлж идэж явах шиг байна да. Газар бол гэхдээ араа болоогүй байгаа. За жаахан үлдээ та хээр мөр бол сайхан явж байгаа юм байна. За өгсөөр дээр 94 хол гарчихсан мэлтэй өгсөж шүү дээ урд хээр мөр. За арын морд нэг 300 м бол хол салсан шүү. Өгсөр дээр ганцаараа уужуухан гараад ирвэл тэгээ уруу дээр юу хүн байх вэ? За ер нь их суух юм бол ер нь хээр мөрийг хол алдчихаар байна шүү. Өгсөр дээр гараад уруу тухтаа бол ер нь ойрхондоо байж байгаа барин цуг орохгүй бол хээр мөрийг бол ер нь хол алдчихаар харагдаад байна. За арын хэдэн мөрний байр солигдсон. Хээр алдсан мөр нь ам үзүүн дээр яваад харагдаж байсан. За бэлэвсэн зэрдэн өнгөн дээр гараад ирсэн үү? За энэ тэмгийн Жаргалтаан сумын байж жаргал Жамсранживын алтан уягийн хээр алдсан мөрийн наадлаар нь явж байгаа. За Хишгээгийн Нэмбэрийн цавдар мөр цаагуур нь Инхтгийн Инх 50-ны бэлэвсэн зэр. За Жаргал сайхны алтан шагаан хонгор мөр 99 номертой мордсон Сөрөнжвийн элбэг сайхан уяа солгыг нь харуулж байгаа. Ингээд Жаргал тааны 5 мөр яг ингээд дөрөв өнгөний хээр мөр хол салаа явчихсан. Арийнхан дөрөв мөр игэн ч гэсэн яваад байна. За Монгол улсын тодмонлоо уяач Төвжин жаажтын Батцэргийн уяаны морь ухтаа дээр саатлын бэлэвсэн зээрд мөр бол 147 номертой морд өнөөдрийн уралдаанд Инх 50-ны Инхтягийн инх 50-ны зээрд гэдэг мөр. За сүрэнжүүн элбэг сайхан уяа солгод харуулсан гэж байна. За жаахан сууя. 14 мөрийг нь ч гисэн за өгсөөр дээр очиод 4 мөрний байр ус жаахан солигдож тум магадгүй юм байна да. За бэлэвсэн зээрд нь 5 дээрээ Жаргал сайхны алтан шагаан хонгор мөр 3 дээр Ишгэгийн нэмбэрийн цэвдэр мөр 4 дээр. За жаргал сайхны Жамсран живийн алтан хоёгийн хээр алдсан мөр нь ам үзүүн дээр явчлаа. Хоёр их мөр нь дараалал өгсөж байна да. Энтэй аймгийн жаргал таан сумын замын голд орж ирэхэд. За Монгол улсын манлай уяач Ганбаатарын буян догтхын уяаны хоёр өрмөр дараад байх ёстой доо 6 7-оор. За Бүрүүжүүн Жинботын хөрмөр Монгол улсын манлай уяач Ганбаатарын буян догтх уяа буянтай байсан. За 40 номер бол бүртгэл дээр Бүрүүжүүн Жинботын хөрөнгө заасан байгаа. Энэ бол хээр мөр яваад байгаа юм да. Тэгээд хүүхд номероос зүүчихсэн болов уу? За мордохтой бол хээр адуу мордсон юм байлгүй дээ. Монгол улсын за энэ бол 6 7 дээр явж байгаа хоёр мөр. Монгол улсын манлай уяач Төв аймгийн Баян сумын за Улаанбаатар хотын Багангай дүүрэг Ганбаатарын буян догтох гэж Монгол улсын манлай уяач Дондгийн оюун бэлэг агсны шав улсын шилдэг уяач Ганбаатарын буян догтох уяа залгыг даруулсан хоёр үлгэнд яваад байна. За улсын шилдэг уяачаар удаа дараа шалгарч байсан. За багш нь бол алдар цот дөлгөн хонгорыг үйж их урдад төрүүлгэж байсан. Сүмбэн зээрдийг үйж байсан. Цоглог зээрдийг үйж байсан. За буянтай манлай бол өөрөө мөнгө жигаа урдан өрмөрийг улсын баяр наадамд за их урд уралдаанд төрүүлгэж байсан. Улсын бүсийн уралдаанд нэг дор их насны мөр жаа жаахан хойшоо сууя. Их насны мөр төрүүлгэж байсан. Ам уу зүдүүлж байсан. 2017 оны улсын бүсийн уралдаанд мөнгөн жигаа өрмөр, мөнгөн жигаа ногоон мөр эрийг нэгийг төрүүлгэж нэг нь ам уу зүүнд орлуулж байсан. Энэ цаг үеийн бас шилдэг зам уяач та буянтай манлай. За 8 дээр орж ирж байгаа хээр мөрийг харуулъя. 9 дээр. За бэрхэн хонгор мөр чи 9 дээр юм байна шүү. За мөнгөн мөртийн хээр мөр ороод ирсэн байна. Бүртгэл дээр нэр мөрний номер бас байхгүй гол гаргацсан шүү. За жаахан үлдээ үлдээ. Өгсгөө өмнө жаахан үлдээ. За 8 9 дээр Хинтээ аймгийн бэрх тусганы уяач Баяр нэмхийн онгор мөр. Буян дөгтхөн баяр нэмхийн онгор мөр. За өчигдөр азарганы уралдаанд бор азарганаас их зарлагдаад байсан да. За энэ хэдэн бөөмөртэй цуг хөдлөө тэгээд урагшлаа давъя да. Ерөнхийдөө их мөрний түрүүчээр нь хойдохыг уруудчих явах шиг байна. За энэ Жамсран жимээ алтан хоёгийн буурлал мөр нь энэ 11 дээр үү? 10 дээр юм байна те. Инхтвэгийн Инхтэвний бар алдсан мөр цаагуур нь за 39 номертой өрмөр чи хараас ороод ирсэн байж тээ. Төв аймгийн Эрдэнэ сумын байж Ганжуурын бат өгтгийн өрмөр байна. За 73 номертой хонгормор Сэлэнгэ аймгийн Жавхлан сумын байж Даваа цэрэнгийн Сүхбаатарын хонгормор байна. За Инквэрийн далай цэрэнгийн нөгөө уулынхаа дахлага дөрүүлдэг улмөр өнгөрсөн жилийн Жаргалтаан сумын баяр наадын баг түрүү мөрд байна улмөр. За энэ нийтдээ зөв үргэлжлээд давъя. Жаргалтаан сумынхаа бас л ер нь өмнөө өрдөг урдан мөрдийнх нэг үлийн 163 номертой урдан улмөр байна. За 73 номертой Сэлэнгэ аймгийн Жавхлан сумаас ирсэн Сүхбаатарын Даваа цэрэнгийн Даваа цэрэнгийн Сүхбаатарын урдан онгор алдсан мөр. За Батсэндийн насан буян ой солгыг нь тааруулсан байгаа. За 39 номертой Хэнтэй аймгийн Төв аймгийн Эрдэнэ сумын байж Ганжуурын Батгтын хөрмөр байна. За 43 номертой өнгөлөөд байгаа хөрмөрний эзэн Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 1 4-р өгийн үе Жамсран жимийн алтан уягийн урдан буурлмөр байна. 10 10 оргод авах гэж байгаа мөр энэ байна харагдаж байна. За бэрхийн онгормор байран дээр юм байна. За 10 дээр явж байгаа юм шүү буурлмөр. За Буянтай үеийн 2 мөр 6 7 дээр. За 8 дээр мөнгөн мөртийн 2 мөр явчихсан 9 дээр Хэнтэй аймгийн мэрэг тусганы байж буян догтхын баяр нэмхийн хонгор мөр гараад ирсэн. Өчигдөр бор азарга нэг зарлагдсан да. Азарганы уралдаанд. За сайхан л өксөж байгаа маань хонгор мөр бол үзүүр дээр гараад ирэн урагшиж ус магадгүй харагдаад байна. За эхний даван мөр үлдээ их хол салаа явчихсан шүү дээ. За 50 номертой байсан хоёр мөр бүртгэл дээр бол байхгүй номер харагдаад байсан. За 96 номер гэж бүртгэл дээр байхгүй байсан. За мөнгөн мөртийн хоёр мөр мөн баха. За урд нь бол за 40 номертой 40 номертой хоёр мөр чинь Пүрвжүүн Жамбатын хөрмөр хоёр мөр үлдчихэж байгаа юм байна шүү дээ. Оюнтай манлай оёны. За 96 номертой өнгө мөрт сумаас ирсэн хурдан хоёр мөр. Энэ өксүр дээгүүр 8 дээр өксөж гэнэ гэсэн үг. За одоо бол ер нь товтоо уруудаад жаргал тааны барайны хөл рүү орно гэсэн үг. За дэгтэй нэг 4 км байгаа шүү дээ. За энд нэг хэдэн нугч авъя. Энэ нугчаа гараа тэгээд үзүр хэдэн мөрөн дээр үзэгчтэй уулзуулнаа. За Монгол улсын манлай байж Ганбаатарын буян догтгоо яны Бүрвжүүн Жинбатын өрмөр. За өрмөр урагшаа бүр 5 руу орчихсон юм байна шүү. За 47 номертой 147 номертой Бөлөвсөн зээр үлдчихжээ. Инхтягийн Инхтайвны хурдан Бөлөвсөн зээр гэдэг мөр нь үлдчихсэн байна. Сүрэнжүү элбэг сайхан ялгааг нь харуулж байгаа. 7 дээр Бөлөвсөн зээрд 6 дээр болцсон юм байна. За Монгол улсын манлай байж Ганбаатарын буян догтгоо байсан Бүрвжүүн Жинбатын Хүрмөр нь 5 руу ороод ирсэн байна. За Белүсэн зэр 6 дээр Инх Туяагийн Инх Тайвны Белүсэн зэр 6 дээр явж байгаа. За 5 дээр Интагийн уяны 01 номертой болсон мордсон Бүрүүжүүн Жинбатын урд өрмөр Монгол Улсын манлай яаж Ганбаатарын мөн дөртгөө уяны өрмөр 5 дээр явж байгаа. За одоо хүүгж хагаж байгаа харагдах юм да. Гуйдаа дахиулсан. За ер нь эхний дөрвөн мөр бол бүр холсоолсон юм байна. Эхний дөрвөн мөр нэ хээр мөр бол холсоосарга ард нь дөрвөн мөр боо явж байсан. Дөрвөн мөрний Бөлөвсөн зэрд нь үлдчихсэн юм байна. За араас нь Буянтагийн өрмөр ороод ирсэн байна. За эхний хээр мөр бол холсоолсон хэвээр байгаа хаа арын гурван мөр харин байр нь хэр солигдсон юм бол энэ уруу дээр. За Энтэй аймгийн Жаргалтаан сумын 100 жилийн ойн баяр наадмын их насны мөр барай андерход ер нь хэдхэн мөч үлдсэн байгаа да. Их насны мөрдийн уралдааныхаа дөрөв бол Хэнтэй аймгийн Жаргалтаан сумынхан ер нь авхан тодорхой болж байгаа шиг байна. За айрагч бол гадагшаа алдахгүй юм шиг байна да. Эхний 6 мөр бол бүгдээрээ Энтэй аймгийн Жаргалтаан сумын хурдан үлгүүд харагдаж байна. За өнгөн дөрөө Жамсран живэн Алтхойгийн урд мөр хол салаа явчихсан харагдаад байсан да. Өнөөдөр бол тугтай машинтай уралдаад байгаа үлэг байна лээ. Жамсран живэн Алтхойгийн урд мөр. За азаргныхаа дөрөг авсан, шүдлэнгийнхээ дөрөг авсан. За их насны урдынхаа дөрөгч Жаргалтааныхаа авч ирэн шийдэж явах шиг байна. За хээрмэр бас хол хэвээрээ юм байна. Арын 3 мөрөнд бөө. За Жаргал сайхны алтан шиг ангар мөр 99 номертой морцсон. Энэ дээр нэг жаахан тогтох уу? Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын яаж Жаргал сайхны алтан шиг ангар мөрөнд 4 дээр Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын яаж Гიშгэгийн нэмэрийн зэвдэрмэр 50 номертой морцсон 3 дээр. За Жамсран живэн алтан уягийн хортой хээр алдсан мөр ам үзүүн дээр яваад байгаа. Хурдан хээрмэр нь бүр салаа хол яваад өгсөн. За үзүүр рүү очихгүй амжихааргүй болж байгаа шиг байна тийм ээ. За өнгөний хээрмэрэн дээр очие. Хоёр мөр нь угсархад ер нь ойрхон байна да Жамсран живэн алтан уягийн энэ гурван мөрний байр солигдохгүй бол тэгээд Энтэй аймгийн Жаргалтаан сумын үе яаж Жамсран живэн алтан уяг одоо хоёр их мөр дараагаар оруулахад энэ ойрхон байна да. Жаргалтаан сумын дөрөвдүгээр үеийн үеж Жамсран живэн алтан уяг хурдан хэр жүтлэнгээ өчигдрийн 81 91 хурдан хүлгээс ам үзүүнд урдлуулсан байгаа. За үзүүр дээр Санжаагийн дөрөвдүгээр хурдан айл үнд сүрхээ нэг тохуулаа тэгээд ам үзүүлсэн. За хээрмэр зайгаа улам олдуулсан юм байна. Оо их олдруулж байна да. Өнөөдрийн Жаргалтаан сумын түүхтэй энэ хоёр наадам дээр хамгийн холдруулж байгаа атуул энэ хээр морд болох нь да. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын Жаргалтай төмний өлгий энэ сайхан нутгийн түүх 100 жилийн ойзроос хурд их насны мөрдийн уралдаанд 86 алтан дур тоос оргиж өнөөдрийн уралдаанд 27 номертой мордсон Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын үеж дөрөвдүгээр өгийн үеж Жамсран живэн алтан уягийн хурдан хээрмэр төрүүлгэн тодорхой болж байна. За өнөөдрийн уралдааныг бол улсын айрагтай, улсын бүсийн айрагтай олон хурдан дөмнөхүүд ер нь зорин ирж уралдаж байгаа. Өчигдрийн уралдаанд бол азарганы эхний хоёр бол Ажнаа зэвдэр аман үзүүдэд хул азарга бол улсын бүсийн айрагтай азарга гэж байсан. За соёолынгийн уралдаанд бол улсын бүсийн айрагтай 3 үрээ айраг түрүүнд давхсан байгаа. За шүдлэнгийн уралдаанд өнгөрсөн жилийн улсын барьнаадын дааганы дөрөв аман үзүүдэд Санжаагийн дөрөвдүгээр айлам гэж халахын хаан журалдгаар хурдан үүлэг түрүү мөгнө болсон байгаа. За өнгөрсөн жилийн улсын баярнааданд айрагдаад говийн бүсийн уралдаанд түрүүлсэн Пүрвийн Баярбатын хурдан хэр айрагдсан байгаа. За дүүрэн тавьтай явж штэ. Ханаграараа ингэж явж байгаа мөр байна да. Энэ улсын альч бүсийн уралдааныг зарим очиход ер нь айраг түрүү гарцаагүй болсон хурдан өмнөх байна. Хэнтэй аймгийн Жаргалтай дүүрэн тавьтай дарлаад байна штэ. Хүүхэд хөдлөхгүй байгаад ингэж явж байна. 55 үрж явах шиг байна да мил. Яа яа яа. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын түүх 100 жилийн ойн баяр наадамд Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын дөрөвдүгээр огийн үеач Жамсран живэн алтан уягийн хурдан хээрмэр нутгийн зан олноо байсан хол төрүүлэн ирж байна. Арын мөр ер нь 300 м шгүй холсаасан байгаа шүү. Жамсран живэн алтан уягийн хурдан хээрмэр үзүүр дээр дүүрэн 50 давтаа таргалжруулж байна. Жаргалтаан сумынхан ингээд их насны мөрдийнхөө дөрөг авч байна. Азраг шүтлэн ихмэр гурвынхаа дөрөг бол өөрийнхөө даван дээр авч үлдэж байна. Жаргалтааны Жамсран живэн алтан уягийн хурдан хээрмэр дөрөвдүгээр огийн үеач алтан уяг ингээд их насны мөрдийнхөө дөрөг авч байна. За ам үзүүн дээр мөн Жамсран живэн алтан уягийн хурдан хээр алдсан мөр нь яваад байгаа. За мөн хол юм аа. Хөсгөл аймгийн Галт сумын хэрээд Бүддийн отхон сэлэнгийн хурдан хээр гэдэг мөр шүү дээ. Өнөө жил улсын баяр нааданд хурдан саарл мөрнөөс төрүүлсэн байгаа. Ганбатын даваа талаагийн үеийн хурдан хөлөг байгаа. Өнгөрсөн жил Хөсгөл аймагт болсон улсын бүсийн уралдаанд километр шихүү холдруулаад дуулан шууган болж байсан хурдан хээр мөрч энэ шүү дээ. Дорнод аймгийн Цагаан уусан мэрд Монгол улсын тодмолой Түдэн жаждын бат цэргийн унгаа дуу. За Ганбатын даваа талын наадамд бас тун оттой сайхан наадж байгаа. За Жаргалтаан сумын үеч Гიშгэгийн нэмбэрийн зэвдэрмөр ам үзүүнд ам үзүү 3 дээр яваад байсан. За Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын үеч Жаргал сайхны алтан шагаан хангар гэсэн 3 мөр ар дээр бөө яваад байгаа. За ард нь Монгол улсын мандаа байж Ганбаатарын буян дөгтгөө байсан. Хөрвжүгийн Чин ботын хурдан өрмөр 5 руу ороод ирсэн байсан. За 3 мөр бөө юм байна. Хээр алдсан мөр өнгөн дээр хэвээр юм байна. За өчигдөр шүдлэнгийн уралдаан бол эхний 3 шүдлэн бөө орчихсон. Азарганы уралдаан хул азарга ажнаа зэвдэр хоёр бол ойрхон орсон. За соёолынгийн уралдааны эхний хоёроо бол хамт орсон. За хээрмөр шиг холдруулж байгаа бол өнөөдөр байсангүй дээ. За Хэнтэй аймгийн Жаргалтан сумын үе Жамсарживын Алтан уягийн хээр алзан мөр нь аман үзүүн дээр юм байна. Хоёр их мөр угсаргад ойрхон байна да. Жаргал сайхны Алтан шагаа онгор уруу талаар шургасан. За ингээд Жамсарживын Алтан уяг хоёр их мөр дараалгаж байна. За Хэнтэй аймгийн Жаргалтан сумын үе Жаргал сайхны Алтан шагаа 99 номертой морцсон онгор мөр айргийн 3 дурдалж байна. За хишгэгийн нэмбэрийн завдэрмөр шогшлоо одоо аргагүй хол тасарсан юм да. Тэгээд сайжилчихлаа. Айхтар уралдаа хийсэн өнгөний эдэн мөрдтэй. За Төв аймгийн зэрэглэн сууж Нямдаржин шижээгийн уяаны Монгол улсын тод манлаа байж Дамдаржаагийн ононгийн унгаа адуу Жаргалтан сумын шишгээгийн нэмбэрийн завдэрмөр айргийн 4 турдалж байна. Жаргалтан сумын 100 жилийн баяр наадамд. За арын 3 мөрчөө харин бөөнд юм шүү. 5 далин орж 2 нь мултрах галга шиг байна да. За харин их шүр хөлтэй юм шүү. 5 6 7-гийн 3 мөрчөө. За Монгол улсын манлаа уяач. За Эрдэнэ хөрмөр орж исэн байна. За Бүрвжүн Жинбатын хөрмөр нь хошин өлгөө орчлоо. За 39 номертой Төв аймгийн Эрдэнэ сумын уяач. Ганжурын Батөгтгийн хөрмөр орлоо. За 96 номертой хөрмөр орсон уу? За нөгөө мөнгө мөрц сумаас ирсэн гэдээсэн хөрмөр чинь 7 олж байна да. За Вэлвсэн зэр дүү. За 147 номертой мөрцөн Инхтягийн Инхтавны Вэлвсэн зэр гэдэг мөр өнгөний 3 мөртөө их уралдаад ингээд 8-аар урдалж байна. За Инхтягийн Инхтавны бор алзам руу. За Жамсаранжи. За Сэлэнг аймгийн Жавхлан сумын уяач Сүхбаатарын даваа зэрэнгийн хонгор алзан мөр 73 номертой мөр 9-оор орж байна. Жануу номтой хонгор алзан мөр. За Бэрхийн Баяр нэмгийн хонгор хонгор мөр энд 10-аар орж байна. За цаа талд нь 40 номертой хөрмөр Бүрвжүн Жинбатын хөрмөр орж байна. Мөн Монгол улсын манлай байж Ганбаатарын буян дөгт хоёр залгыг харуулсан байгаа. Өөрийгөө сайхан танилцуулчихгүй хөрмөр хол сайхан дөрүүлээ тийм ээ. Улаанбаатар налах дөргөрөд Омройк гэдэг. Хөрмөр ямар одоо бөгшөлтэй бэр вэ? Энэ Дорнот аймгийн цагаан сумын Зэргийн. Батцоргийн унгаа. Тэ. Энэ жил яаж оруулж байгаа юм бэ? Энэ жил анхны уралдаан нөө. Дан уягаар. Тэ дан уягаар л ирсэн. Аман үзүүний хэр алзмар санаа юу? Тэ. Хэр алзмар нөх одоо бөгшөлтэй. Тэр зэмэрний удам өгчлөн энэ Алтай хотын номтой юм байна. Алтай хот эрдэнэ унгаа. Мөр. Энэ жил итгэх оруулж байгаа алзмар. Анхных нь уралдаан энэ хоёр. За баярлалаа. Өнөөдөр хишгэгийн нэмбэр гэдэг нэр дээр мордсон баг шиг байсан. За одоо могш Энэ тулмалдаа гэж оноохын ладуу нэ. яаж оролцож ирсэн мөр хоёр? Энэ битүүм өрөө. Өнөө жилээр нь уралдаагүй ерөөсөн битүүм. Уралдаагүй дан уягаар ирээл. За жаргалтан сумын хувьд бас хэд нас номер дээр вэ? 2 нас, 3 нас тэрсэн. Өчигдөр азраг зургаас өнөөдөр их мөр сайхан харагдлаа. Аа, хишгэгийн нэмбэрийг зарлагдсан тийм ээ. Тий. За баярлалаа. За. За өөрийгөө өөрийгөө сайхан үзэгчдэд танилцуулахгүй. Аа нэг Жаргалтан сумын Инхтягийн инх тайван гэдэг. Жаргал сайхны алтан шаг гэсэн нэрээр байсан онгор мөр. Тий. Манай дүүгийн нэр дээр морцсон. Өнөөдөр бор алдсан мөр бас хөтлөө таны нэр дээр. Тий. Бэлэвсэн зээрд мөр 6 талаар орчих уу тийм ээ. Тэглээ. За хонгор мөрний удам ямар удам мөр вэ? Энэ уцаа хөлөг гал мөнгөтэй ах юм. Галаас. Тэн дээр оюу соёлыг харуулж ирсэн. За жаргалтан сумын 5 мөр бас дараалал орчих шиг болоо тийм ээ. Тий. За нутгийнхаа зав болонд бас сайхан надаж байна. Баярын мэнд зөвшөөрөхгүй. За тэгээд нэг жаргалтан чудаа 100 жилийн баярын мэнд хүргэе сайхан надараа гэж. За баярлалаа. За баяр хүргье. Өөрийгөө сайхан танилцуулахгүй. Хөрмөр тавуулчих шиг болоо. Аа тэглээ. Нэг Бүрвжүүн чин бат гэдэг жаргалтааны юм хүн байна. Хөрмөр бас зарлагдаад байв. Тэр мөр зарлагч байсан. Бас 10 орчим байна. Тэглээ. Өчтөр зээр доторгоос орчихлоо. Тэр дээр явах шиг харагдаж байсан. Тий. Тэр хээр өзрөх. Ямар өгшөлтэй мөр вэ? Энэ шарван мөнгөн шагаа. Ааха. Одоо өгшөлтэй мөр байгаа. Ааха. Тий. Бодмолда уянтай дээр уягдсан. Битүү мөр байгаа маа. Тий. За одоо айл наадмыг зорих гэж байна. За одоо дараагийн наадам Хэнтэй аймгийнхаа наадмыг зорих бах та. За баярлалаа. Шалаа цэцэн хангайгийн 100 жилийн гой аймгийн жаргалтаа сумын 100 жилийн гойн их баяр цэнгэл наадмын хурдан их насны мартын уралдаанд айраг түрүүнд хордлон ирсэн энэ хурдан хөлгүүдийн эзэн уяаштыг нэрх юм бол аймгийн жаргалтаа сумын нэгдүгээр багийн уяа шатан хуйгийн хайр жаргалтаа сумын нэгдүгээр багийн уяач жаалтан хуйгийн хайр халзан жаргалтаа сумын 6 дугаар багийн уяач алтан шагаан хонгор жаргалтаа сумын уяач Ням баярын цавдар жаргалтаа сумын Чинботын хуран Энэ хурдан хөлгүүдийн эзэн уяа та нар маань одоо насан өрөө дагтнаас шилээ даран зэлийн удамтай армаг хурдан хөлгүүдээ анх хураас ойхтоо ган төмөр амгатайгаар ханзууцаа тэглэгтэйгээр шавтрахгүй жолоотой тухай чийсэн туухай загцсан хазаараар нь осрлоод тугаа сүүлийн байгаа тураг үеийн чангаллаа туурай тавгийн хатаагаад уяа салгын тааруулаад уруулаад усан задгаа хөлсийг гаргаад уушиг амшгагийн онгойлгоод уртаа баган тартай уяа таардаг гიშгдэлтэй удам төргөн хөлгүүдээ уяа дүүрэн жигсаахад уяхан хоолойтой багчуудын уян гэдгийн нуунаар хөлөг хордон мөрдийн зориг сэтгэл сэргэж золбоо жохоо нэмэгдээд гүйн хараалхлаад гүйлэл хурдан орсон энэ хурдан хөлгүүдийн онсон хүүхдээ хэлбэл Нэг нэг. Бага сургуулийн сурагчид багшийн заасан хичээлийг баггүй сайнаар сурдаг байгаа жаахан биеиндээ баялаг хойрхон эрдэмтэй баатруулах тавилантай хөршлөгч ирэх хүүхдүүдээр унуулаад хөнгөн нэнгэн дохомтой хойрхон таарсан эмээлтэй хөлдөн таарсан ториотой хөлс усан шуртай хэмжээс хасраас эргүүлэхэд хэсэг мөрдөн тасраа 50 тааруу татад нөөсөр Эндээ толыг туулан хонгон дөрвөн дуурага яралзуулан хөлийн бочин чангаруулан хөвчин 80 шанцыг танилгэн даан цагаа соколтой дахил хурдан сараагүй дархан мөнхийн алдартай даваагүй тарсан ч эсэс цусхыг үзээгүй алтан хундах шиг дөрвөн туураагаараа амсар дүүрэн утгаж авсан тоосоо ардынхаа баяр цэнгэлнаад засал булган өргөж Рэчэдлээ илэрхийлэн ангуу хурдаагаагуулан энэ морин уралдааны ихтэй тав дурдан ирж ужам сайхан цэглэх талбайд өдөрт хүндэт нөхдийн өмнө орогдон ирсэн зочдын дэргэд алдар их магтаалаад дэлгэрүүлэн алтан мөнгөн хөрөл медалаар зөөлгөж амгаа зуусан наман олзож алаг хоёр нүдэн тормолцож арслан бүт дөрвөн соёон зухалцаад хошуу амын аруул холон дахин гарвалтай хавирга сургалаа сайгралсан хангардын гурстай халиур сурсан усэндээ алтан тогсон содтой хөхөр амбулчинд хөлгийн шандас сангарсан хөлийн дарийн жаслаас нь хөвчин наймын шандэс гэрэлсэн богино хом босоо өрхийтэй вогтос шагаад хоёр нь утассан босоо тайгын элбэртэй овоо хараа тохирсон онцын хурдан шалгарсан сум номон тэнцсэн суудлал барай байхгүй хөгөөл нэрсэн хөгжмийн аялгоонд хөлийн дөвргөө цуураасан өхөө намжлын жонон хорын үйл золгомжсон усаа угсаа бас их сөрөгтөө бариу өвдгөө дуглаагүй босоогоор ондсож ариун цэнгэр агаараа амьсгал төрлөх нутагта ардын дууны аялгау сайхан ишгэн төмөн эх нь бол төрлөг улам хөргөцсөн тод богино торгон жолоо төмний манлай төрүүлж ирсэн төмний хөлгүүдээ.